Баянхонгор аймгийн засаг даргын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр нийгмийн эдийн засгийг 2017 онд хөгжүүлэх үндсэн чиглэлд тусгагдсан арга хэмжээг төлөвлөсөн цаг хугацаанд иргэдийн санал хүсэлтэд тулгуурлан амжилттай хэрэгжүүлж байна. Үр дүнд салбар бүрт ахиц дэвшил гарч хонгор нутагт хөгжлийн бөхөө үргэлжилж байна. Нэг жилийн хугацаанд аймаг орон нутгийн бодлогыг тодорхойлж, ажлын голыг нугалсан засаг дарга түүний хамгийн газар хилцээ агентлагууд хийсэн ажилдаа хэлэх үгтэйгээр аймгийн 20 сумын иргэд хөдөлмөрчдөд ажлаа тайлгнаж тэдний санал хүсэлтийг сонсч цаашид хийж хэрэгжүүлэх ажил арга хэмжээндээ тусгах ажлыг эхлүүлээд байна. Уг ажил өнгөрөх амралтын өдрүүдэд аймгийн засаг дарга Бачаргалын аймгийн төвийн номгон, Угалз, Дуурсах, Цагаан чулуу, Гигэн шав, Эрдэнэ мандал, Захир 9 чулууд багийн иргэд хөдөлмөрчдөд хийсэн уулзалтаар эхэлсэн юм а. Уулзалтаар засаг дарга энэ онд хийж хэрэгжүүлсэн ажлын тайлангаа тавихын зэрэгцээ иргэдийн санал хүсэлтийг сонсч шаардлагатай арга хэмжээг газар дээр нь авч холбогдох байгууллагч хилдэст шийдвэрлэхийг үүрэг болгож байсан юм а. Аймгийн засаг дарга ажлаа авснаас хойш аймгийн бүх сумдад 1-3 удаа хүрч ажиллажээ. Одоогийн байдлаар аймгийн 16 мянган орчим иргэд малчттай нүүр тулсан уулзалт хийж тэдний санал хүсэлтийг газар дээр нь сонсож шийдвэрлэн ажилласан байна. Баянхонгор аймгийн нийт хүн ам 2016 оны жилийн эцсийн байдлаар 85331 болж үүнээс 16 хүртэл насны хүүхэд 27440 буюу 32.1%, хөлбөмбөрийн насны хүмүүс 52942 буюу 62%, өндөр настан 4949 буюу 5.8%-ийг тус тус эзэлж байна. Аймгийн нийгмийн эдийн засгийг 2017 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөнд тусгагдсан 109 арга хэмжээнээс эрүүл мэндийн салбарт 33, соёл урлаг, спортын салбарт 11, хүн амын хөгжил, гэр бүлийн гендрийн чиглэлээр 6, хөдөлмөр эрхлэлт, нийгмийн хамгааллын салбарт 23, боловсролын салбарт 36 арга хэмжээг хэрэгжүүлж байгаамаа. За эрүүл мэндийн салбарт бол ерөөсөө бидний зорж байгаа юм бол хүний эрүүл мэндэд нөлөөж байгаа гадаад дотоод хүчин зүйлийг багасгаж эрүүл мэндийн тусламж чанар хүртээмжийг нэмэгдүүлж олон улсын жишгийг нийцүүлэхийг зорино. Дундаж наслыг нэмэгдүүлэх, эрүүл амьдрах таатай боломж бүрдүүлсэн ийм эрүүл мэндийн бодлогыг хэрэгжүүлэх гэж ингэж зорж байгаа. Энэ удаагийн уулзалтаар аймгийн иргэд засаг даргад хандан хэд хэдэн чиглэлээр санал хүсэлтээ илэрхийлсэн. Эмнэлгийн тухай ярьлаа. Эмнэлэг дээр бас нэлээд мэдж байгаа залуус боловсон хүчнүүд нэлээд солиулж байгаа юм байна. Тэгэхээр эмнэлэг дээр нь ахмадуудыг нэг харж үздэг юм байна. Өглөө байж байгаа маань өнгөрөөгөө ингэ очдог, очиж дууссан. Гэхдээ залуусууд өглөө 4-5 цагтаа жаад очиж очиж очдог. Ахмадууд нь ерөөсөө очиж байгаа. Энэ багуудын төлөвлөлт сайхан болдог. Энэ юг одоо заавал яхаа спортонд авчихъя. Одоо манай доктор дээр өтөр жадаач тийм хайрагсад таарсан юм уу? Машин тийм мотор таарсан юм одоо мэдгүй. Том хайраг наа гэж. Одоо бид нар бүр 8-9 сар таагасуулаг байж байгаа. Тэгээ бүр 9 сарын 28-30 зүгээр шаардж байж угаачсан. Олон болгоо улмны гэрэл ерөөсөн 2-3 жил ярьлаа энэ гэрэлгээ тавьж өгдөг арга байхгүй. Өрхийн эмнэлэг ерөөсөө ямар нэгэн байдлаар бас иргэдтэй энэ багийн иргэдтэй ерөөсөө ямар нэгэн байдлаар холбоо төлбөр тийм юм алгаа ерөөсөө. Баянхонгор хотын утаа тосчилд их байгааг иргэд хэлж байлаа. Уг асуудал засаг дарга 2 чиглэлээр шийдвэрлэх боломжтойг хэллээ. Нэгдүгээрт нийт эзэмшлийн шороо хайрын хүчилтэй зам талбайг ногоон байгууламж болгох. Ингэхдээ иргэдийг нөхөрлөл болгож шаардлагатай төсөв хөрөнгөийг шийдвэрлэн 1-3 жилийн хугацаанд хариуцуулан хэлэхээр төлөвлөж байгаагаа дуулгасан юм а. Хоёрдугаарт утааг бүрэн шийдвэрлэхийн тулд дулааны цэглэгээ станц барьж байгуулах юм. Гэвч Монгол Улсын засгийн газар болон бүгд найрамдах Солонгос улс хоорондын хэлэлцээрт 10 аймгийг дулааны цэглэгээ станцтай болгохоор тусагдсан боловч ажлын хүрээ хөнөгдөж нийслэлтэй ойр 3 аймагт байгуулахаар шийдвэрлсэн байдаг. Тиймээс аймаг өөрийн нөөц болцоо гадаад харилцаанд түшиглэн бүгд найрамдах Хятад улстай хамтран дулааны цэглэгээ станцыг барьж байгуулахаар ажиллаж байгаамаа. Уг ажил эх хонд эхлэхээр байсан ч засгийн газрын докторгүй байдлаас үүдэж тодорхой хугацаанд мөн л хойшилж байгаа юм. Гэхдээ засаг даргын мөрийн хөтөлбөр туссан уг томоохон бүтээн байгуулалтыг ойрын хугацаанд хийж хэрэгжүүлэхээр ажиллаж байгаагаа хэллээ. Дулааны станцтай болох асуудлыг бол ерөөсөө шашаатанд нь тавиал хөөцлөөл яваад байна. Тэгэд нэг л ийм л юм яриад байгаа. Юу гэхдээ зэрэг Солонгосын экземекний хөнгөлтэй зээлээр 10 аймгийн дулааны цэглэгээ станцыг барина гэд засгийн газар гэрээ өгүүлсэн юм байна 2016 онд. Энэ жил нөгөө экземек нэрээд явахдаа ерөөсөө готойрсон 3хан аймгийг л сонгоод энэ жил одоо энэ 2018 онд зураг төсвийн
техник эдийн засгийн улс руу зурагдсан үеийн хийн 29-19-20 оноос баг барихаар ийм яриад байна. Иргэдийн зүгээс эмнэлгийн үйлчлэгээ, эмч эмнэлгийн ажилтны харилцаа ойчир дугаар ихтэй байгаа талаар ахмадуудад хөнгөлөлттэй үнээр эм олгодог эми сонтой болох өрхийн эмнэлгүүд ажиллаа хийхгүй байгаа зэрэг гомдлыг эрүүл мэндийн газрын дарга Гамбол тайлбар хийлээ. Түүний хэлж байгаагаар эмч эмнэлгийн ажилтнуудын хариуцлага ёс зүй сахилга батыг сайжруулах хөтөлбөр боловсруулах шатанда явагдаж байгаа ажээ. Уг хөтөлбөр дээрх асуудлыг нарийн зохицуулж өгсөн байна. Харин эмч эмнэлгийн ажилтны харилцаа, эмчилгээ үзлэг онцлоготой холбоотой баримттай мэдээлэл байвал эрүүл мэндийн газарт өөрийн биеэр авчирч шийдвэрлэх боломжтой гэдгийг хэлсэн юм а. Аймгийн засаг дарга эрүүл мэндийн салбартай холбоотой асуудлыг наривчлан судалж шаардлагатай арга хэмжээ авч ажиллахыг эрүүл мэндийн газар болон нэгдсэн эмнэлгийн удирдлагуудад энэ үеэр үүрэг болголоо. Тэр ахмадын зөвлөх үйлчлэгээний баг ажиллуулах чиглэлээ. Тэгэхээр зэрэг өмнө нь одоо эрүүл мэндийн салбарт ажиллаж исэн ажлын дадлага туршлагатай одоо өндөр насныхаа тэтгэврт гарсан байгаа хүмүүсийг бид нэр бас зөвлөх үйлчлэгээний баг гэдэг байдлаар ажиллуулахаар одоогоор яг анхан шатныхаа нэг салбаруудаас бол бас тодорхой хэмжээний саналыг аваад тэгээд энэ асуудлыг боловсруулах юм төвшөндөө явж байгаа. Эмнэлгээр үйлчлүүлэх ард иргэд маань бол маш их очирдог. За энэ дээр бид нар зохион байгуулалтын хувьд бол арга хэмжээ авсан. Гэхдээ одоо бол бас дугаар очир бас байгаад байгаа. За цахим бүртгэлийн утас бол та бүхэнд одоо зарлал 7044 4039 гэсэн утас байгаа. 7044 4039 энэ утсаар манай цахимтай шууд холбогдоод заавал шөнө 3-4 цаг биш тийм ээ өглөө очиж очирлох ш. Энэ утсаар цахимаар үзүүлж номер дугаар авч болно. Энэ бол нээлттэй байгаа. Баянхонгор суманд байнга хөндөгддөг асуудлын нэг бол хог юм. Иргэд 8-9 сард хог хачаагүйгээс хур хог үүсэж байгаа тухай ярьж байна. Энэ талаар Цэвэр хот компани захирал Баясгалан зуны 2 сард ажилчдаа амрах зайлшгүй шаардлага байсан учраас ээлжээр амраасан. Техникийн засвар үйлчлэгээ хийж өвлийн бэлтгэлийг хангасан гэдгийг хэлээд гэр хорооллын нийт хогны 70% нь үнс үүдэг. Тиймээс бид өвлийн бэлтгэлийг хангахад өнгөрсөн саруудад анхаарсан гэлээ. Мөн тус компанид орон нутгийн хөгжлийн сангаас 100 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийж хог тээврийн 3 автомашиныг олгоод байгаа юм. Тиймээс аймгийн засаг дарга Бачаргал 11 сар гэхэд иргэдийн гомдлын дагуу хогны асуудлыг нэг мөр зэгцэлж ажиллахыг Цэвэр хот компани удирдлагуудад үүрэг болголоо. Цэвэр хот компани өмнө хог тээврийг хийхдээ нэг багт нэг машин явуулах замаар ажиллаж байжээ. Тиймээс арга барилаа өөрчилж бүх машинаас сарын тогтсон өдрүүдэд нэг багт зэрэг явуулж сарда багтаан бүх хогийг ачаар болж байгаа нь. Ингэснээр иргэд тогтсон өдөр хог ачуулдаг болох юм а. 7 сар 8 сар яг хөглөр зуны үйлчлэгээний ажил одоо энэ ажилчтай хөглөр нөгөө өвөл амарч чаддаг байхгүй. Тэгээ 10 сараас хойш одоо үнс эхэлдэг учраас тийм учраас ажилчдын шин шахаад 7-8 сард амраасаа судалбий. Тэгээ яг хөглөр энэ бас засвар тэргийн үйлчлэгээ мэтлэгээд үндсэндээ бол 7 сар 8 сар 9 сарын байдлаар өнөөдөр 19 сая орчим төгрөгийн машины засвар үйлчлэгээ хийж байгаа байхгүй. Ингэж бид өвлийн бэлтгэл ажлаа базааж авахгүй бол өвөл машин тэрийг эвдрээд тийм ээ хүмүүс амраачих юм бол одоо нүмснээ ажуулж мөр гэсэн үг чинь шүү дээ. Тийм ээ. Тийм учраас ийм хөө асуултаа бас 7-8 сарын асуулт байгаа шүү. Мөн багийн спорт соёлын төвүүд багийнхаа иргэдэд өвчлөхгүй байгааг иргэд хэлж байна. Багийн спортын төв нь аймгийн биеийн тамир спортын газрын харьяанд байд. Учир нь багийн спортын төв халаалтын зардлаа нөхөж чаддгүйгээс биеийн тамир спортын газарт хариулуулж халаалтыг нэгдсэн байдлаар шийдвэрлэдэг байна. Нөгөө талаар үйл ажиллагааны зардалаа нөхөхийн тулд түрээсэр хүүхэд залуусд үйлчлэгээ явуулдаг тухай биеийн тамир спортын газрын дарга тайлбар тавьж байлаа. Уг асуудалд аймгийн засаг дарга тухайн багийн иргэдэд үйлчлэгээр баригдсан зориулалттай учраас уг багийн спорт төвийг иргэдэд чиглэсэн арга хэмжээнд чиглүүлж үйл ажиллагааг нь явуулах ёстой гэдэг байр суурийг илэрхийлж байсан юм а. Манай дөрөвдүгээр баг, нэгдүгээр багийн хамтууд бол нэлээд сайн идэвхтэй байдаг. За тэгээд сая ярьжсэнээр дүгнэлтийн заалан дээр нэг өдөр өглөө 8-аас орой 5 цаг хүртэл ерөнхийдөө нэг цагийн заал гаргаж өгөө гэдэг шийдвэр гаргалаа. Иргэдийн зүгээс түгээмэл тавьж буй асуудлын нэг нь сургууль цэцэрлэг эцэг эхээс байнга мөнгө татдаг. Тэр нь эцэг эхийг санхүүгийн дарамтлуулахын зэрэгцээ боломжгүй айл өрхийн хүүхдүүдэд дарамт болж үүнээс үүдэн хичээл таслах, сурлага муудах, сэтгэл гутралд орох гэд олон талын сөрөг нөлөөлөл бий болж байгааг иргэд хэлж байна. Тиймээс уулзалтын дараа аймгийн засаг дарга Бачаргал төрийн үйлчлэгээний нэгдсэн төвд ирсэн гомдол уулзалтын үеэр иргэдээс ирсэн гомдлыг нэгтгэн захирамж гаргалаа. Уг захирамжинд боловсрол соёл шинжилгээ ухааны сайдын 2013 оны журам заасан цэцэрлэгийн хүүхдийг эцэг эхээс нэг хичээлийн жилд бэлтгүүлэх сургалтын хэрэглэгдэхүүн хариун цэврийн хэрэгслээс бусад хэлбэрээр төлбөр хураамж авах урьдчилсан тэмцээн олимпиадад оролцоход цэцэрлэгийн эцэг эхийн санаачлаар нийт хүүхдүүдээс тэгшитгэн мөнгөн хураамж авах, ямар нэгэн хуримтлал үүсгэх, сургалтын хэрэглэгдэхүүн техник хэрэгсэл, цэвэрлэгээний материал, хариун цэврийн цаас гэх мэт хууль заагаагүй төлбөр хураамж суралцагчаас авахыг хориглосон байна. Хэрэв хууль заагаагүй ямар нэг хэлбэрээр төлбөр хураамж авсан нь баримтаар нотлогдвол сургуулийн захирал цэцэрлэгийн эрхлэгч багш нараас ажлаас чөлөөлөх хүртэл үндэслэл болох юм байна. За эцгийн зөвлөлт гээд сургууль дээр нэг зөвлөл байгуулчаад тэр зөвлөлөөрөө дамжуулаад
За яг хөө мөнгө төгрөг болцоотой эцэгчүүд мэдээж байгаа баг. Болцоогүй эцэгчүүд мэдээж байгаа. За тэгэхээр болцоотой улсууд хүмүүс эцэгчүүд нь уриадаад эцэгхийн зөвлөл гэдгээрээ за ангийн багш нь болохоор зүгээр мөнгө төгрөг хэрэгтэй гэсэн зүйл бол эцэгхийн хурал дээр бол бас ярьж явах шиг байна. Тэгээд тэрнийхээ дагуу одоо мөнгө хэрэгтэй байгаа учраас та нарт мөнгө өг гэж ангийн багш шаардахгүй мөртлөө эцэгийнхээ зөвлөлөөр дамжуулаад тэгээд одоо бас нэг мөнгө төгрөг хураах ийм үйл ажиллагаа байх шиг байна. Тэгээд энийг бол бид нар бас эцэг сургуулийн захирлуудад хэлээд за тэр биеийн тамирын хуцсны мөнгө, за мөн одоо анги төгчлөлтийн мөнгө гэдэг юм уу, тоос орчны мөнгө, наад мөнгө төгрөгийнхээ асуудлыг бол бид нар бас маргааш насахгуулаад захирлуудад үүрэг чиглэлд өгөөд энийг бол бас хэлсэн зохиоё гэсэн юм бодолтой байна. Өвлийн үйлрэл эхлэхдээ зэрэгцэн иргэд ичээн бэлтгэдэг. Энэ үеэр хулгай мал махыг аймгийн төвийн иргэн тойрон эзэнгүү хашаанд бэлтгэж хаягдлыг хаасайгүй асгаж хайдаг байна. Тиймээс уг асуудлыг нэгмөр болгох үүднээс аймгийн засаг дараа Баянхонгор сумын удирдлагуудад мал нядалгааны нэгдсэн цэг байгуулах хүсэлтэд санхүүгийн чадвартай иргэдэд газрын шийдвэрлэхийг үүрэг болголоо. Уг нэгдсэн нядалгааны цэг бий болсноор хулгай мал махыг зарж бордуулах улмаар нядалгаанаас үүдэж гарах хаягдл үүсэхгүй байх юм а. За мөн зарим багийн гудамж гэрэлтүүлэгээс гэмт хэрэг гарах нөхцөл болж байгаа юм. Тиймээс бүх гудамжийг гэрэлтүүлэхтэй болгох, камержуулах ажлыг хэсэгчилсэн байдлаар шат дараатай хийхээр болж байна. Уг ажил 3 жилийн хугацаанд үргэлжлэнэ гэсэн урьдчилсан төлөвлөгөө гарсан байна. Иргэд хөдөлмөрчдтэй хийх уулзалт хөдөө сумдад үргэлжилнэ. Үйлчлэлтийн бэлтгэл ажлыг хангах аймгийн онцгой комиссийн 10 дугаар сарын 23-ны өдрийн хуралдаанаар аймгийн хүнсүдэ аж ахуйн газрын даргын илтгэлийг хэлэлцсэн юм а. Баянхонгор аймгийн нийт газар нутгийн 70% гантай 25% гандуу бэлчээрийн даас 2-3 дахин хэтэрсний улмаас үйлчлэлт, хаваржилт хүндрэх нөхцөл бий болоод байгаа юм. Гэтэл засгийн газраас үйлчлэлт хүндэрч болцсохгүй аймагуудад өгөх санхүүгийн дэмжлэгийг өнөө хүсэлтэл шийдвэрлээгүй байгаагаас өвс тэжээл татах ажлыг удаашруулж байна. Энэ нь өвсний үнийг өндөр болгох сөрөг талыг араасаа дагуулж байна. Тиймээс Монгол улсын төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуулийн 34-р зүйлийн 34-ийн 1-ийн 5 дахь заалт аймгийн онцгой комиссийн 2017 оны 10 дугаар сарын 23-ны өдрийн хуралдааны шийдвэрийг үндэслэн аймгийн засаг дарга захирамж гаргалаа. Тус захирамжаар аймгийн хүнсүдэ аж ахуйн газрын өвсний үнийн судалгааг үндэслэн нэг бодол өвсийг 9200 төгрөгт багтаан 30 мянган бодол өвс нийлүүлэх аж ахуйн нэгжийг сонгон шалгаруулж шууд гэрээ байгуулах өвс тэжээлийн аймгийн аюулгүй нөөц бүрдүүлэх ажлыг зохион байгуулахыг Хонгор шинэ агро орон нутгийн өмчит аж ахуйн тооцоод үйлдвэрийн газарт даалгасан байна. Улаанбаатар орчим тухайлбал Төв аймгийн Жаргалан цуманд нэг бодол өвсийг 7000 төгрөгөөр нийлүүлэх үнийн саналтай аж ахуйн нэгжүүд байгаамаа. Уг өвсийг татна гэж үзвэл тээврийн зардал нэмэгдэж аймагт улмаар сумдад очих боломж түүнийг инхүү гаргасан байна. Хонгор шинэ агро орон нутгийн өмчит аж ахуйн тооцоод үйлдвэрийн газар өвс тэжээл бэлтгэх сумдад түгээх нэгэн түгээсэн өвсний мөнгийг буцаан татаж төвлөрүүлсэн хөрөнгөөр дараагийн өвс тэжээлийн бэлтгэх ажлыг гардан хийх юм. Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас Баянхонгор аймаг 200 сая төгрөгийн зээлэр иж бүрэн 2 хадлангийн техникийг авсан юм. Үүгээр жил бүр хадлан бэлтгэж цаашид аймаг өөрийн нөөцийг бүрдүүлэх хувь хэмжээг тогтмол өсгөх юм а. Энэ жилийн хадлангийн дийлэнх нь Дорно Сүхбаатар аймгаас бэлтгэгдэж байна. Тус аймагуудад шүлхийн голомттой. Тиймээс дээрх аймагуудаас өвс татхад эрсдэл үүсэх боломж байдгийг мэрэгчлэтнүүд хэлж байгаамаа. Нэгэнт бэлтгэгдсэн өвсийг ариутгах боломжгүй. Манай аймагт ч өвсөнд шинжилгээ хийх боломж хомос учраас зөвхөн тестээр шалгадаг байна. Тиймээс аймгийн аюулгүй нөөцийг бүрдүүлэхдээ өвсний гарал үүслийг нарийн тодорхойлох шаардлагатайг онцгой комиссийн гишүүд онцолж байсан юм а. Энэ хүрээнд өвсний аюулгүй байдал чанарт хяналт тавьж ажиллахыг аймгийн хүнсүдэ аж ахуйн газарт аймгийн засаг даргын захирамжаар үүрэг болгожээ. 2017 оны бахархалд 9 үйлснээс шилдэг алдарчныг шалгаруулах гэж байна. Хувь хүн 100 мянга хүртэлх, албан байгууллага 1 сая хүртэлх мөнгөн хандивыг өөрийн дэмжиж буй алдарчны нэрээр шилжүүлж таны өгсөн хандивын дунд тухайн алдарчны оноо болох болно. Галын аюулаас эмээ дүүгэн аварсан Шинжис цумын 6 настай хүү Жадан Малчны хотод хагалгаа хийж их үрийн амийг аварсан нэгдсэн эмнэлгийн хагалгааны баг. Галын аюулаас 2 хүүхдийн амьнаас аварсан олон нийтийн цагдаа Оргилмаа. Гар бөмбөгийн 2017 оны идэрчүүдийн улсын аварга баг хамтолон. Монгол улсын баатар Норплын Жамбагийн нэрэмжит онцгой байдлын газрын гал унтраах аварга 16 дугаар анги.
Монгол улсын 2015-2017 оны шилдэг боксийн дасгалжуулагч оюун болд. Өсвөр үеийн Азийн авраг шалгаруулах тэмцээний хошоо хүрэх медальт чөлөөт бүхийн тамирчин Бүрмсүр. Монгол улсын шилдэг татвар төлөгч Баянхонгор аймгийн R&B компани. Монгол улсын мэдээлэл зүйн багш нарын олимпиадын 4 удаагийн авраг математикийн багш Цагаан. 11-р сарын 26-нд улс тунхагласны 93 жилийн овгоор шилдэг алдартантайгаа иргэн уулзцгаая. Зохион байгуулагч Баянхонгор аймгийн Засаг даргын томгийн газар. Эрэг сүрэнгийн цомнол Урлангавья зүтгэлтэн Бэрвагийн хөгжим Эрдэнэтэйлийн уянга дуурийг 11-р сарын 3-4-нд Баянхонгор аймгийн хөгжим драмын театрт тоглох гэж байна. Энэ жил аймгийн хөгжим драмын театрын 40 жилийн ой болж өнгөрсөн юм а. Тус театр 1977 онд уг дуурайр хөшгөөнэж үзэгчтэй угтаж байсан түүхтэй. Одоогийн Баянхонгор аймгийн галууд сум өмнө үеийн Сайн ноён хаан аймгийн Дархан гүний хошууны нутагт амьдарч байсан. Данте хэмээх үзэсгэлэнт бүсгүйг ховдын хязгаарт ноёны хатан болгож богтолсон түүхээс сэдвлэн бичсэн уг дуурь Чинбат Данте нарын хайр сэтгэлийн эдрээ Манж Монголын зөрчлийг харуулсан уянгийн эмгэнэлт түүхэн бүтээл юм а. Зүгээр энэ дуурийн хөгжмийн бүтээл гэх юм бол за нэг цаг 50 минут бараг 2 цаг шихуу хөгжимдөх юм бүтээл. Энд бол ерөөсөө хөгжимчид ямар ч завсралгүйгээр ерөөсөө суугаал дуур эхэллээ дуустал ерөөсөө 2 цагийн хугацаанд тэр бүх нот партнуудыг тоглосон. Энэ бол хөгжимчдээс асар их үйл ажиллагаа шаардна. Энэ нотыг эхэлж одоо уншиж гаргахаасаа эхлээд тэгээд энийг өөрийн болгох дүр болгоны характерыг илэрхийлэх тэр аялгуунуудыг дүртэн тохируулж илэрхийлэх энэ талын ажиллагаа бол хөгжимчдийн бие даасан ажиллагаанд зайлшгүй шаардлагатай ажиллагаа. Ингээд зэрэг хөгжимчдэл бас чамгүй их ажлыг нуулж байгаа гэсэн. 40 жилийн дараа тайсны амилж буй уг дуурийн хормейстрээр улсын дөөр бүжгийн эрдмийн театрын ерөнхий хормейстер Даш Бямб ерөнхий найруулагчаар Гончгийн Бэрвагсны том хүү ардын жүжигчин мөнх дөрч нар ажиллаж байна. Дуурай бичээд энийг тоглож явах үед бол аав өөрөө юу бодож байсан бэ? Энэ дуурь маань одоо энэ манай нутгийн театр дээр тоглож байгаа хэдий ч гэсэн бас Монгол улсын дөөр бүжгийн эрдмийн театр дээр тоглолтоос хойш хөсөлсөн. Тэрийг тоглуулах гэж ардын жүжигчин уртнаас сумгаа бас энд маш хүчин чармаар тавьж бас дуурийн театрын концерт хөгжлийн концертанд энэ дуурийн айрын энэ орж байсан тийм одоо сайхан уламжлал бий. Мөн дуурийг тайзнаа амьлуулахад аймгийн хөгжим драмын театрын уран бүтээлчид гар сэтгэл нийлэн бүрэн бүрэлдэхүүнээр ажиллаж байна. Чинбатын дүрд дуучин 50 болд, Дантегийн дүрд дуучин Болор туяа үлдсэн юм тоглох ажээ. Энэ дүр маань бол одоо Манжи сэргийн албанаас оргож ирээд одоо Манжи эсрэг тэмцэж байгаа ийм залуугийн дүр байгаа. Тэгээд одоо энэ дүрийг гаргахын тулд одоо бэлтгэл сургалт хийж байна. Мэдээж гол дүр болохоор бас судлах одоо ийм зүйлүүд их байсан. Тэгээд бэлтгэл сургалтыг бол судалсны үндсэн дээр бол одоо хийж байна. Гончгийн Бэрвагс нь амьд сэрүүдээ 10 гаруй үед дуурийн хөгжмийг аймгийнхаа хөгжим драмын театрын уран санг байжуулах, уран бүтээлчдийг чадваржуулах зорилгоор бичсэн байдаг юм а. Түүний нэг болох Эрдэнэтэйлийн уянга дуурь 3 бүлэг 4 үзэгдэлтэй өрнөх бөгөөд хөгжмийн найруулга хэмнэлээрээ дахин давтагчшгүй онцгой бүтээл юм а. Тайзнаа тавьчихсан манай тийм тавьчихсан уран бүтээлээс хамгийн одоо том нь гэж хэлж болно. Дуурьд тоглоно гэдэг бол хувь хүний одоо чадвар маш сайжирдаг. Нэг дуурьд тоглох, нэг сургууль төгсөндөө тэнцнэ гэсэн яриач байдаг. Дуурь бол одоогоос 40 жилийн өмнө Баянхонгорын анхтай тавьчихсан дуурь. Тэгээд энэхүү дуурийг одоо яг цаг тухайн үеийн одоо нэг байгаль одоо анатомиг харуулах хэрнээ одоо 2017 онд эргээд сэргээд тавигдж байгаа учраас одоогийн 2017 оны энэ тайз Баянхонгорын одоо энэ дуурийн одоо шинэ онцлог харуулж байгаа учраас эндээ тааруулж би одоо болж игэл бас нэг юм эффекттэй шинэ үеийн одоо тухайн үеийн зургийн одоо нэг гараа хендмейд явж байгаа хэрнээ одоогийн ийм шинэ технологи хөгжсөн учраас энэтэй хослуулж хийх гэсэн тийм зорилттой манайх ингэ явж байгаа. Уг дуурийг дахин тайзнаа амьлуулах зардлыг боловсрол соёлын шинжилгээ ухаан спортын яам шийдсэн байна. Сонгодог урлагийн сор болсон уг дуурь үзэгчдийн сэтгэлийг сэргээсэн бүтээл болж байгааг тус театрын дарга Пүрэв давг хэлж байна. Тиймээс үзэгчид та бүхэн 11-р сарын 3-4-нд аймгийн хөгжим драмын театрыг зориорой.
Аймгийн засаг даргын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт жилд 5-аас доошгүй сумдын соёл урлагийн өдрүүдийг аймгийн төвд зохион байгуулж ардын авьяаснуудыг олон нийтэд сурталчилж алдаршуулна гэсэн заалт орсон байдаг. Тэгвэл уг заалт биелэлээ олж Баянхонгор аймгийн төв анх тулгын чулуунд тулж байсан бөмбөр сумын соёлын өдөрлөг Баянхонгор хотноо боллоо. Уг арга хэмжээг бөмбөр сумаас аймгийн иргэдийн төлөөлөгчийн хуралд сонгогдсон төлөөлөгчийн инхтөр бөмбөр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын тамгын газар нутгийн зөвлөл зэрэг байгууллагууд хамтран зохион байгуулсан байна. Яхахгүй бид өнөөдөр бөмбөр сумаар эхэлж байгаа онцлог маань бөмбөр уул аймгаар авгуулсан Баянхонгор аймгийн маань анхны шав тавигдчихсан ийм төвхөн цаг хугацаа бидэнд тус байдаг. Баянхонгор аймгийн бөмбөр уул аймгийнхаа өнгөрт анх байгуулж байсан бол түүнээс хойш галуу заман өнөөд өдгөө номгоо арихныхаа үрт ингэж байгуулагдсан ийм төвхтэй. Тэгэхээр энийг энэ удаад шинжилэн бид нар зохион байгуулж байгаараа нэлээд онцлог юм аа гэж үзсэн юм аа. Баянхонгор аймгийн бөмбөр сумынхаа төрийн болон төрийн бүс байгууллага түүнд аж ахуй нэгж түүнд хамааралтай иргэдийнхээ гар урлал цагаад тэгээд бас үзэсгэлэн худалдааг зохион байгуулад үүн дээр тулгуурлаад жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлэх бас мөн иргэдээ одоо энэ жижиг дунд үйлдвэрлэлтэй тулгуурлан нийгмийн асуудалтай бас анхаарлаа хандуулж бас үүнд бас ач холбогдол гэж мөрөг хөтөлбөр тусгалтан ажиллаж байна. Манай сум бол дээр үеэс одоо энэ урлагийн авьяаснууд ихтэй. За энэ соёл Баянхонгор аймгийн хөгжим дарамтын театр бол 76 онд анх байгуулагдахад бөмбөрчүүд байна эхэлж үндсэндээ энэ өдөрлөж урлагийн бүхнүүд эхэлж ийсэн. Аймгийн 20 сумаас хамгийн түрүүнд соёлын өдөрлөгөө зохион байгуулж буй бөмбөр сум уг арга хэмжээний хүрээнд 5 удаагийн хурц аслан шар самбуугийн нэрмжит 64 бүхий барилдаан улсын хүндэт харвач бүрийн нэрмжит шагаан харва ундаг дугуйн уралдаан явган аялал зэрэг спортын арга хэмжээ тус сумын онцлогийг харуулсан олбор нутгийн бүтээгдэхүүн брэндүүд урлалаас бүрдсэн үзэсгэлэнг Баянхонгор хотын иргэдэд дэлгэн тавьжээ. Тус арга хэмжээ бөмбөр сумын үе үеийн уран бүтээлч ардын авьяаснуудын хамтарсан хүндэтгэлийн тоглолтоор үргэлжилсэн юм. Хүндэтгэлийн тоглолтыг нээж аймгийн засаг дарга Бачаргад үг хэлж оролцогсдог амжилт хүслээ. Та бид хүн бол мэднэ. За өмнө нь бол одоо декад гэж явдаг байлаа. Энэ 90 оноос өмнө сум сурталчлах урлаг соёлын одоо 3-5 хоногийн ийм нүсэр том ажил арга хэмжээнүүд болж тэр ажил арга хэмжээнүүд дээр бол одоо сумаараа хөдөлж сумынхаа одоо хамгийн сайн сайхан гэсэн болгоныг л энэ аймгийнхаа үзэгч түмэнд бол үзүүлдэг байсан. Тусамаас урлагийн салбарт олон 10 авьяаст нь төрөн гарсан байдаг. Тухайлбал аймгийн хөгжим драмын театрын дарга бүрүү даваг хөгжмийн багш Удирдаач Бачаргал дуучин болор туяа гэд олон 10 уран бүтээлчдийг энд нэрлэж болохоор байна. Энэ сумуудыг сурталчлах энэ хоногийг зохион байгуулдаг гэдэг энэ санаачлал туйлын өгүүлэгчээс ийм асуудал байгаа юм л да. Яагаад гэхээр зэрэг түрүү үедээ одоо муу хилүүдэг захиргааталтай үед сумын урлагийн соёл урлагийн 3 хоног гэж жил болгон энэ аймгийн төвд хийдэг. Тэндээс авьяаснууд нь тодордог, нутгийн нүүр царайгаа тодорхойлдог, илэрхийлдэг ийм л сайхан үйл ажиллагаа хийжгаад тэгээд төл задрал энэ унтарсан. Харин энийг Бачаргал дарга түүний баг хамт олон бас санаачлаад ингээд сэргээж байгаа нь туйлын өгөөчтэй юм асуудал. Өнөөдөр 80 оны тэр урлагийн 3 хоног гэдэгт орж исэн олон ахмад хөгжимчид, ахмад бүжигчид энд оролцож байгаа. Харин залуу уран бүтээлчдийн төлөөлөл бас орж байгаа. Тэгэхээр тухайн үед одоо юу гэдгийг урлагийн 3 хоногоор яадаг байсныг одоо тухайн үед ажиллаж байсан ахмадууд залуу үедээ бас хүлээлгэж өгж байгаа бас нэг тийм нэг одоо үйл ажиллагааны болов гэж би бодож байгаа. Тэгээд энэ арга хэмжээ бол дараагийн жилээс дахин ингээд өргөжлөөд явхад одоо энд байгаа залуу үеийн төлөөлөл чинь тийм ээ сурж аваад өргөжлөөд аваад явхад одоо тийм бүрэн бололцоотой үлдэх юм болов. Энэ бол одоо соц нийгмийн үеэс л монголчуудад үлдсэн тийм одоо бас их гоё арга хэмжээ гэж ойлгож байгаа. Хамгийн сүүлд 1984 онд бөмбөр сумын соёлын өдрүүд зохиогдож байснаас хойш 33 жилийн дараа уг арга хэмжээ зохиогдож байгаагаараа онцлог гэдгийг тус сумынхан онцолж байлаа. Соёлын өдөрлөгүүд эх сараас бусад сумдаар үргэлжилнэ. Энэ жил аймгийн нийт газар нутаг зуншлаг таарах усантай холбоотой олон сумын өвлжилт таваржилт хүндрэх төлөвтэй байгаа юм. Тухайлбал Баянхонгор аймгийн Үлцийт сум өнөөдрийн байдлаар 100 гаруй өрхийн 50,000 гаруй мал алсын утарт гарчээ. Өнөө өвөл бол суманд хөдөө аж ахуйн салбар дээр бол нэлээдгүй хүндрэл гарах юм төлөвтэй харагдчихэв. Тэгээд тухайн сум нь бол иргэдийн төлөөлчдийн хурлаар оруулаад өсвөн батлуулаад өвлжтийн бэлтгэлийг бол зах хэмжээнд бэлдэж байна.
Өнөөдрийн байдлаар нэг 3000 гаруй өвс 60 тонн хэвэг тижэл бэлтгэсэн байгаа. Гэхдээ бид бол ер нь малчтаа бол өөрсдөө бас боломжийн хэмжээгээр өвс тижээлээ бэлдэх, өвлийг өнтэй давах талаар нэлээд шаардчих. Ер нь бол өвлжөнгөө одоо өвлийн 3 сар, хаврын 3 сарыг бол малыг тижээж өвлжүүлж хавржуулна гэтэл үнэхээр бэрх эдийн засгийн өвчтөр хүрэлцээний өвчтөд үнэхээр бэрхтэй байна. Тус сумын сайн оюут сургуулийн 70 хүүхдийн дотор байрны орчин нөхцөл таар олон жил шугам сүлжээний шинжилгээ хийгээгүйс болж өвөл хүүхдүүд зутарч байсан бол энэ намар орон нутгийн R&B компани шугам сүлжээний завсрын ажлыг хийж малчтын хүүхдүүд сургуулийн дотор байранда дулаан сурч амьдрах боломж бүрджээ. Халаалт бол ерөнхийдөө маш сайн болсон. Ашигладгүй байсан хуучин хойд өрөөнүүд маань бас ашиглах боломжтой болсон. Ийм давуу тал үзсэн. Хүүхдүүд маань амьдрах орчин дулаахан бас ая тухтай байх юм боломж нөхцөл бүрдсэн байгаа. Эхлэн бид нэр ингээд гэл хичээлээ хийгээл суухад 5 тухтай орчин бүрдэж өгөхгүй амар тэгж даана тэгэл хүнжил нөмрөөл юм уу зузаан нөмрөөл хичээлээд үгээсэн мал энэ жил бол шаал өөр тийм амар гоё дулаахан гिचнээ ингээд хичээлээ хийгээ сууж явах 5 тухтай орчин бүрдсэн тэгэл дулаахан мод цонхон онгоолотч хүртэл ингээд даарахгүй амар гоё 5 тухтай орчин бүрдүүлж өгсөн байгаа энэ жил. Тэгээд байранд орсноос хойш ер нь халаалт бол маш сайн. Тэгээд халаалт нь бол ер нь бол даарна гэсэн бол баг байдаг. Үлзийд сум социализмын үед аж ахуйн аргаар баригдсан 50 хүүхдийн цэцэрлэгтээ өнөөдрийн байдлаар тус цэцэрлэгт 100 гаруй хүүхэд хүмүүжиж цэцэрлэгийн ачаалал 2-3 дахин хитрээд байна. Цэцэрлэгийн барилгыг мэргэжлийн байгууллагууд агталжээ. Үйл ажиллагаа явуулахад өндөр эрсдэлтэй гэдгийг багш ажилчид мөн хэлж байгаа юм. За манай цэцэрлэг болохоор 2011 онд агтанд гарсан цэцэрлэг. Гэхдээ яг бид жил бүхэн одоо бас урсгал засвар хийгээд ингээд бас хүүхдүүдэд хүлээж авч байгаа. 50 хүүхдийн цэцэрлэгт бол 100 хүүхд суралцсан гэдэг бол бас хэцүү тийм учраас одоо яаралтай шин цэцэрлэг л бариулах шаардлагатай. Өмнөх засаг дарга жаргал сайхны үед тус цэцэрлэгийн шинэ барилгыг концессийн гэрээгээр барьж байгуулахар болж жишг бетон компани гүйцэтгэгчээр шалгарсан боловч өнөөдөр ухсан газар хагас дутууз утгасан суурийг хэсгээс өөр гарт баригдаж нүдэнд үзэгдэх үрдэн гарааг байгаамаа. Уг хариуцлагагүй байдлаас өвдөж өнөөдөр Үлзийд сумын багчууд хизээ мүдгүй нурж унахад бэлэн болсон байшинд унт хооргүй тоглох талбайгүй жигцэлдэж байна. Тэгээд одоо цаашд бол одоо энэ 50 хүүхдийн цэцэрлэгт 100 хүүхд суралцаж багтаамж нь одоо 2.5 дахин их ийм хүнд байдалтай байна. Тэгээд цаашдаа энэ цэцэрлэгийг л одоо яаралтай барьж өгөөч л гэсэн хүсэл тавьж байна да. 2017 оны бахархалд 9 үлсднээс шилдэг алдартныг шалгаруулах гэж байна. Хувь хүн 100 мянга хүртэлх, албан байгууллага 1 сая хүртэлх мөнгөн хандивыг өөрийн дэмжиж буй алдартны нэрээр шилжүүлж таны өгсөн хандивын дүн тухайн алдартны оноо болох болно. Галын аюулаас эмээ дүүгэн аварсан Шинжис цумын 6 настай хүү Жадан малчны хотод хагалгаа хийж их үрийн амийг аварсан нэгдсэн эмнэлгийн хагалгааны баг. Галын аюулаас 2 хүүхдийн амнаас аварсан олон нийтийн цагдаа Оргилмаа. Гар бөмбөгийн 2017 оны идэрчүүдийн улсын авраг баг хамтолон. Монгол улсын баатар Норплын Жамбагийн нэрэмжит онцгой байдлын газрын гал унтраах аврах 16 дугаар анги. Монгол улсын 2015-2017 оны шилдэг боксын тасгалжуулагч оюун болд. Өсвөр үеийн Азийн авраг шалгаруулах тэмцээний хошоо хүрэл медальт чөлөөт бүхийн тамирчин Бүрмсүр. Монгол улсын шилдэг татвар төлөгч Баянхонгор аймгийн R&B компани. Монгол улсын мэдээлэл зүйн багш нарын олимпиадын 4 удаагийн аврах математикийн багш Цагаан. 11-р сарын 26-нд улс тунхагласны 93 жилийн овгоор шилдэг алдартантайгаа иргэн уулзцгаая. Зохион байгуулагч Баянхонгор аймгийн Засаг даргын хамгийн газар.